Орой мэндийн хүрэг үзэгчдийн би сэнийн улс мэдээллийн хөтөлбөрийн 5 гаргийн дугаар эхлэж байна. Мэдээллийн дугаар нь ахалдаанд болно. Овс аймгийн Монгол хэл бичих хөтөлбөр бодлоо. Монгол хэлийн тухай хуулийн 7-ийн 3 дахь заалт хэрэгжих байна. Зохиомол хэлтүүлгийн сургалт нь хамрагдах болон Малдаа зохиомол хэлтүүлэг хийх сонирхол дээргэд 2 дугаар сарын 5-ны дотор зах алга өгөх шаардлагатай. Улаан Усмын 8 дугаар багийн Малдаа зохион үйлчлэл хүндэх болж байна. Боловсрол шинжилгээ ухааны ажил мэрэгчлийн уралдаан, соёл урлаг, спорт амжилт гарах сэргийг шагнаж урамшуулах журам батлагдлаа. Гэр бүл хүүхдэд залуучууд хөгжлийн газраас үндэсний өдрөлөд дэмжих архивгүй цагаан сар тэмдэглэхийг иргэдэд уриалж байна. Аймаг иргэдийн төлөөлөгчдийн хурлын хэрэгүүлэгчд хуралдан 6 асуудлыг шийдвэрлэж байна. Эдгэр Уламст мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа нуулно. Монгол улс 2025 онд төрийн бичгийн хос бичиг болгохтой холбоотойгоор Овс аймагт дэд хөтөлбөрүүд батлагдан хэрэгжиж эхэллээ. Тэгвэл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хэрэгүүлэгчдийн хурлаар Монгол хэл бичгийн хөтөлбөрийг батллаа. Хэдэн зуун жилийн түүхтэй дэлхийд ганцхан босоо бичгэн монголчууд 1940 онд нэг л өглөө хальж хаяад одоогийн кирилл үсгийг хэрэглэх болсон. Уг нь аливаа улс үндэстэнд өөрийн тусаар тогтнол газар нутаг эх орно авч үлдэхийн тулд өөрийн хэл соёлоо хамгийн түрүүнд хамгаалж төрийн хэл болгоно төр хамгаалалт нь автга. Гэтэл манай улс бичгэд хэцүү хэмээн нэг л өдөр хальж 70 жил хүсэр хаясан. Дэлхийн соёлын нүүг бүртгэдэг ЮНЕСКОгоос мөхөж байгаа хэлний тоонд монгол бичгийг оруулаад байгаа юм. Тэгвэл өнгөрсөн жил үнийг төр нь анхааралд авч 2025 оноос төрийн бичгийг хос бичгээр хөтлөө явуулах шийдвэрийг гаргаад байгаа юм. Манай аймгийн хөвдөж босоо бичгээс сэргэж олон нийтийг хамруулах талаар хөтөлбөр боловсруулсан батлаа. Тус хөтөлбөр 2017-20 оны хооронд хэрэгжих бөгөөд энэ хугацаанд 63,000 гаруй иргэдийг сургалтанд хамруулж уугарчин болон тод бичгийн мэдэгтүүнийг олох юм. Мөн энэхүү хөтөлбөрийн хүрээнд боловсон хүчнийг Шинжаан болон Өвөр Монголын өөртөө засах орнд чадварчлах сургалтанд хамруулахар төлөвлөд байгаа бөгөөд энэ сараас эхлэн телевизүүдээр теле хичээлүүдийг мэрэгжлийн багш нар зааж эхлэх юм. Энэ хөтөлбөрийн гол зорилго нь болохоор үндэсний бичих соёлыг хадгалах, хамгаалах, сурталчлах, түгээн дэлгэрүүлэх 2025 онд төрийн албыг хашиж байх 45 хүртэлх насны иргэдийг 100% монгол бичгт сургах зорилгоор энэ хөтөлбөрийг боловсруулж батлуулсан. За энэ хөтөлбөр дөрвөн зорилттой. Нэгдүгüүрт нь монгол хэл бичгийн багш нарыг илүү чадваржуулах, идэвхтэн сурагч багш, идэвхтэн төрийн албан хаагч багшийг бэлтгэж сүлжээ байдлаар 45 хүртэлх насны бүх иргэдийг монгол бичгийг сурах ажлыг хийн. Хоёрдугаар зорилтын хүрээнд ер нь энэ монгол хэл бичгийн иргэдийн чадамжийг дээшлүүлэх зөвхөн монгол бичиг биш, кирилл бичгээрээ алдаагүй зөв найруулж бичих энэ чадрыг дээшлүүлэх зорилгоор 26 үйл ажиллагааг төлөвлөж явуулж байгаа. За гуравдугаар зорилт маань үндэсний бичиг үсгийг түгээн дэлгэрүүлэх, сурталчлах ийм ажлыг хийн. Орчин бүрдүүлэх. Дөрөвдүгээр зорилтын хүрээнд энэ монгол хэл бичгийн бас тод бичгийн сурталчилгааны ажлыг илүү төлхөө гүнзгэрүүлж хийх ийм дөрвөн зорилтоогоор хөтөлбөрийг батлуулсан. За энэ хөтөлбөрийн хүрээнд энэ 2-р сараас эхлээд орон нутгийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэр тод бичгийн монгол бичгийн кирилл бичгийн зөв бичих зүйн кирилл бичгийн найруулга зүйн теле хичээлүүд заагдана. Төрийн албыг эрхэлж байгаа энэ төрийн байгууллагуудын бүх ажилтны ажилчдын монгол бичгийн болоод кирилл бичгийн төвшинг тогтоогоод төвшинг ахиулах сургалтуудыг монгол хэлний багш болгон гэрээ байгуулж ажиллана. Сүм орон нутгийн хурлын төлөөлөгчид сумын иргэдийн нийтийн хурал засаг даргаар дамжуулаад тухайн орон нутгад байгаа ажилгүй 45 хүртэл насны 63,000 орчим иргэдийг монгол бичгийн анхан шатны мэдлэгтэй тэгээ мэдж байгаа хүмүүс төвшинг байгаа төвшинг ашин 50% хүртэл ахиулах юм зорилт байд. Ажиллаж байгаа энэ хөтөлбөрийн хүрээнд нэлээд олон ажлууд төлөвлөгдсөн бий. Тэгээд өнөөдрөөс эхлээд тэр албаны салбар зөвлөлийн 9 хүний бүрэлдэхүүнтэй гишүүд ажиллаа эхэлж байна. Тус хөтөлбөрийн хүрээнд ерөнхий боловсролын сургуульч руу чиглэсэн ажлуудыг зохион байгуулах бөгөөд өнөөдрийн байдлаар ерөнхий боловсролын сургуулийн 10-11-12 дугаар ангид монгол бичгийн хичээл огт орохгүй юм аа. Энэ нь монгол бичгийн тухай хуулийн өмчийн хэлбэрийн ерөнхий боловсролын сургуулийн сургуульчдад үндэсний бичгийг 6 дугаар ангиас эхлэн төгсдөл тусгаалдаг хөтөлбөрөөр зан гэсэн 7-ийн 3 дахь заалтыг шууд зөрчиж байгаа юм аа. Тиймээс аймгийн засаг даргаын захирамжаар ахлах ангийн сургуульчдын хичээлийн хөтөлбөрт монгол бичгийн хичээлийн 1 цагаарч гэсэн зоож өгөхөөр төлөвлөн ажиллаж байгаа юм байна. Ерөнхий боловсролын сургуульд монгол хэлний тухай хуулийн 7-ийн 3 зааснаар 6 дугаар ангиас нь эхлэн монгол үндэсний бичгийг төгсөх хүртэл тасралтгүй явуулах заалт орсон бий. Ерөнхий боловсролын сургууль 6 дугаар ангиас эхлээд 2 цагаар монгол бичгийн хичээл орж байгаа боловч ахлах ангид нь 10, 11, 12 дугаар ангид нь монгол бичиг нь орохгүй байгаа. Тэгээ энэ
бол хууль зөрчсөн үйл ажиллагаа. Нөгөө төгөр цагийн багтаамжтай их холбоотой байгаа. Тэгээд энэ культур батлагдсантай холбоотойгоор засаг даргаас захирамж гараад ахлах ангиудад монгол бичгийн хичээлийг нэг бүр ядаад нэг хүртэлх цагаар оруулах юм захирамж гарна. Тэгээд энэ эргээд нөгөө 12 дугаар анги төгсөж байгаа бүх хүүхдүүд монгол хэлний шалгалт өгж байгаа. Тэгээд эсэлтийн ерөнхий шалгалт өгнө. А нөгөө төгөр төрийн албанд нэлсэн орж байгаа иргэд монгол хэл бичгээрээ шалгалт өгж байгаатай холбоотой. Энэ хэлний боловсролыг тасралтгүй явуулах гэсэн зорилгоор энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Монголчуудын бусад үндэснээс ялгарх гол онцлогийн хэл бичиг юм. Даяаршлагдаж байгаа өнөө үед дэлхийн хүн ард нэгэн нөгөөгөө хамарлаггүй орчин тогтнод хэцүү болжээ. Бидний идэлж хэрэглэж өмсөж зүүж идэж ууж байгаа зүйлс Азийнхаас ялгарх юмгүй байна. Харин ярьж байгаа хэл монгол сэтгэхгүй түүнийг олон жил тэмдэглэж ирсэн бичиг үсгэл бидний дэлхийн бусад үндэснээс ялгаж байна. Нөгөө талаас монгол үндэст нь орчин тогтнох тулгуурын бичиг юм. Босоо бичгийг төрийн бичиг болгохоор хуульчлан нь яхах аргагүй цаг олсон зүйл юм. Хамгийн гол нь энэхүү хөтөлбөрийг үр дүнтэй иргэн бүрт хүртээмжтэй хэрэгжүүлэх нь зүйтэй юм. Дараг мэдээ. Мал үржүүлгийн дэвшилт дараг технологи болох зохиомол хэлтүүлгийн хамрах хүрээг өргөжүүлэх зорилгоор мал удмын сангаас сургалтыг зохион байгуулахар болсон байна. Тус сургалт нь хамрагдах малчид 2 дугаар сарын 5-нд гэхэд Улаан Усмын мал үржлийн тасагт захиалга ирүүлэхийг хүрээлж байна. Монгол Улсын Засгийн газрын 2016-20 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 2-25 дахь залт, аймгийн нийслэлийн засаг даргын мөрийн хөтөлбөр, Монгол мал үндэсний хөтөлбөрийн 3-2-25, 3-2-26 залтуудад Монгол Улсад үржүүлж буй малын удмын санг хамгаалах, үржүүлгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх, мал үржүүлгийн ажил дэвшилтэд технологийн нэвтрүүлэл, малын ашиг шим үржлийн чанарыг сайжруулах чиглэлээр тусгагдсан зорилтуудыг хэрэгжүүлэхэд малын удмын санг үндэсний төв болон орон нутгийн төрийн захиргааны байгууллагуудын хамт ажиллагаа маш чухал байгаа юм. Мал үржүүлгийн дэвшилтэд дараах технологи болох зохиомол хэлтүүлгийн хэний хамрах хүрээг өргөжүүлэх зорилгоор зохиомол хэлтүүлгийн сургалтыг мал удмын сангийн үндэсний төвөөс зохион байгуулахар төлөвлөсөн бөгөөд 6-9 сарудад явагдах юм а. Сургалтанд хамрагдах болон малдаа зохиомол хэлтүүлэх хийх сонирхолтой иргэд аж ахуйн нэгжүүд захиалга 2 дугаар сарын 5-ны өдөр ирүүлэхийг мал үржлийн тасгаас уриаллаа. За, Монгол Улсын Засгийн газрын 2016-аас 2020 оны мөрөө хөтөлбөр болно. Монгол мал хөтөлбөрийн 2 дугаар үе шат хэрэгжиж эхэлж байгаатай холбогдуулаад малын чанарыг сайжруулах талаар нэлээд арга хэмжээ өгч байгаа. Үүний дагуу малын үдмийн сангийн үндэсний төвөөс албан тоот ирсэн байгаа. Энд мал үржүүлгийн дэвшилт арга технологи болох зохиомол хэлтүүлгийг хэлтүүлгийн үйлчлэгчийн хамрах хүрээг өргөжүүлэх үүднээс иргэн аж ахуйн нэгжүүдээс малдаа зохиомол хэлтүүлэх хийлгэх сонирхолтой иргэдийн захиалгыг авч байна. Ийм учраас мөн зохиомол хэлтүүлэхийн сургалт бод малын зохиомол хэлтүүлэхийн сургалт хавар 6 сарын 1-ний 10 хоногт бог малын зохиомол хэлтүүлэхийн сургалт 9 сарын 1-ний 10 хоногт зохион байгуулагдсан учраас энэ сургалтанд хамрагдах сонирхолтой иргэд аж ахуйн нэгжүүд яралтай захиалга өгөөрэй. Сургалтанд бас үн төлбөргөө хамруулдаг эсвэл бас хувь хүмүүсээс мөн гаргадаг. Сургалт бол цаанаас төвөөс хүн ирж сургалт зохион байгуулдаг учраас тодорхой хэмжээний зардал гардаг, өөрсдөөс нь гардаг. Гэхдээ энэ сургалтыг яг одоо үн төлбөргүй гэсэн тийм шийдвэр ирээгүй байгаа. Ер нь бол Монгол мал үндэсний хөтөлбөрийнхөө дагуу явагдах юм бол үнэгүй зохион байгуулах ёстой. Гэхдээ одоо яг тодорхой шийдэл алах байна. Ер нь бол зохиомол хэлтүүлэг бол чухал хэрэгтэй юм шүү дээ. 2012 онд манад төвөөс мэрэгчлэлт нь үрж ирүүлээ зохиомол хэлтүүлэг хийлгэсэн. 40-д үнэнд хийлгэхэд хамгийн гол нь манай нөхдүүд яа гэвэл хээлэ хамгаалч чаддгүй нөгөө бух дагуулчдаг учраас үр дүнгээ үзэж чаддгүй. А зохиомол хэлтүүлэг бол нөгөө бухыг дагуулахгүйгээр тусад нь маллаад хээлэ хамгаалаад яачих юм бол үр дүнгээ үзэх боломжтой. Тэрнээс гарсан үлтэл одоо байна. Одоо жишээлбэл энэ үлцэн байрын ПРМ дээр бол бух тавьчихсан тэр үе зохиомол хэлтүүлэг үр дүн харагдаж байгаа. Аравчууд 14-р зууны эхний үед гүүг зохиомлоор хэл авахуулах орлого хийсэн нь малын үржилд хүн хөндлөнгөөс оролцсон зохицуулах гэсэн анхны орлого байсан гэж түүхэн тэмдэглэгдэн үлдчихэ. Малын зохиомл хэлтүүлэг гэдэг нь бусдаас давмгай үржилийн үнэт чанар бүхий шилмэл хэлтүүлэгчийн үрийг цохих технологийн дагуу авч хадгалаад хэлтгэгч малын орооны үед үр тогтоох зорилгоор нөхөн үрчих нь эргэж систем зохиомлоор шахах арга ажиллагаа юм. Энэхүү арга нь бие технологийн шинжилгээ ухааны хамгийн хэлбэр оновчтой хим дарга бөгөөд гэрийн тэжээвэр амьтны удам зүг сайжруулахад түгээмэл хэрэглэгддэг байна. Зохиомл хэлтүүлгийн давуу тал
байж хилмэл хэлтүүлэгч нь удам зүйн дэвшлийг бага хугацаанд олон тооны хэлтгч малт хүртээн ашиг шим сайтай малтаа болох боломжийг бий болгодог. Дур зургийн хэлтүүлэг нэг бухийн дур зургийн хэлтүүлэгт нэг бухийг сайндаалх 3-5 жил ашиглаж хамгийн ихдээ 200 тугал авах боломжтой бол зохиомл хэлтүүлэгт ашиглах шилмэл бухнаас 100 мянган гаруй хүртэлх тугал авах боломжтой гэх мэтчлэн давуу талуудын жишээг нэрлэж байна. Дараагийн мэдээ. Улангом сум 8 дахь баг болоо аслагдсан баг юм ба. Багтус багийн хувьд мал аж ахуйн үйлчлэл хүндхэн болж байгаа бөгөөд мал нь зогсоо байдалд ороод байна. Улангом сум 12 багтаач 8 дахь баг хамгийн аслагдмал баг юм ба. Тус багт 200 гаруй өрхийн 48 гаруй мал үйлчлж байгаа бөгөөд энэ жил цас их орсноос үйлчлэлт хүндрээд байна. Тус багийн нутаг дэсгэр их хэмжээний цас орж өнөөдрийн байдлаар хунгарсан газартаа 1 метр нам дор газартаа цасны зузаан 45 см-т хүрээд байна. Цаашид цас нэмж орвол хаваржилт хүндэрч их хэмжээний малын хорогдол гарч болзошгүй байна. Тус багийн малчдын хувьд өвсний нөөцөө сайтар базаасан ч эрт цас орж малын бэлчэрэг осноос нөөцийн нөөцөө бараг 11 сараас гаргаж мал зогсоо байдал тийжэж ирсэн бөгөөд цин үс тийжэл нь эрт дуусгаар төлөвтэй байгаа юм байна. За тэгэхээр улаан өмсөний 8 дугаарыг болоос аслагдсан багийн нэгэ. Тэгэхээр одоо танай одоо багийн хувьд ер нь үйлчлэл зэрэг хэр болж байна? Үйлчлэл төр нь хүндрэлтэй байдалтай. Тэгэд цасны зузаан 40-50 см зузаантай хөрлсөн байдалтай. Тэгэд молын хөл ер нь халцгаарсан. Ер нь хүндрэлтэй байдалтай л байгаа л да манай. Манай 200 өрхийн 48 мянга гаруйтай мал үйлдэж байгаа. Тэр өвс тэжээлийн нөөцөөр малчид ирэх хэрэг базаасан бай. Өвс тэжээлийн үед өвсний үед ер нь боломжоороо энэ жил хүндрэлтэй гэсэн үйднээс өвсний үед сайн бэлтж авсан. Тэгэд бэлтж авсны өсөө ерөнхийдөө цас зузаан их урсан учраас ер нь ихэнх мал нь зөксөө байдалд орж өвс тэжээл одоо баг нөөц ер нь багасж байгаа. Нүүдэл хэдэнээс гаргасан юм бэ? Ер нь одоо цас эрт урсан учраас ер нь 11 сар гараал ерөнхийдөө ер нь ерөнхийдөө хөл нь халцгаарсан малуудаа зөксөө байдалд оруулаад тийм байдалтай л байгаа. Бэлчээрийн үед нэг бол яатсан хад хүртэлтэй учраас тагч ер нь бэлчээрийн хумсдал нэг гэсэн да тэр бүх мал ер нь зөксөө байдалд орох янз тулдсан байгаа л да. Танай багийн хувьд одоо сум орнуудын нөөц гаргуулах тал дээр яаж ажиллаж байна? Сум орнуудын нөөц одоо гарах байх одоо нэг 800 нут тэжээл 1500 бодол фрээс өгнөгдсөн байгаа мэлээ. Тэр нь одоо өрхтөө бодоод үцгээр нэг ут хэв 2 ут фрээс л ногдохоор байгаа. Тэрийг одоо тэг сумынхаа бас юугаар гаргаад нийлбэр маягаар л өгнө гэсэн бодол барьж байгаа юм шүү. Тэр малчтын ам ерөнхийдөө хэрэг вэ? Энэ жил хаваржилт ерөнхийдөө болох төлөвтэй. Малчтын ам ерөнхийдөө одоогийн байдлаар ер нь дулаан байсан учраас мал бас гайгуул гэж үзэж байгаа. Хаваржилт цас нь ороод дахиад нэмэгдчихгүй бол ер нь ерөнхийдөө одоо нэг жоох нөвстэйжэл өгөөд тэгэд бүрэн юзад бол сайн жил болно л гэсэн бас зарим малчт нь тэмхэтэл байгаа. Энэ жил төсөв сангийн хүндрэлээс олж манай аймгийн бараг бүх сумд өвс тэжээлийн нөөцийг бүрдүүлж авч чадаагүй. Улаан өмс сумын хувьд ч өвс тэжээлийн нөөцгүй байгаа юм. Малчдаа туслаж нөөцийн өвсийг бүрдүүлэх ажлыг эрчимтэй зохион байгуулж байгаа бөгөөд энэ баасан арга гэхэд асуудал шийдэгдчих байх гэсэн хариултыг бидэнд өглөө. Дараагийн мэдээ. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хурлаа нар улс аймаг улс төв дэлхийн хэмжээний урлагийн тэмцээнүүдэд амжилт гаргасан иргэдийг шагнаж урамшуулах журмыг шинчлэн баталлаа. Тухайлбал улс аймагт байнгын уршин суудаг иргэд эрдмийн бүтээлэр докторийн зэрэг хамгаалсан бол 2 сая төгрөг, шинжлэх ухааны докторийн зэрэг хамгаалсан бол 10 сая төгрөгийн урамшуулал болохоор болсон байна. Тус журмаар аймгийн хэмжээнд зохиогдсон спорт урлаг, уран бүтээл, ажил мэргэжлийн урлагт амжилт оролцсон 18-аас дээш насны иргэдийг эзэссэн байрсан шалтгаална 15-30 мянган төгрөг, хүүхдэд 12-20 мянган төгрөг олох бол улсын аварга шалгуулах олимпиад урлагийн тэмцээнд медальт байрны шалгасан иргэдийг 75-150 мянган төгрөг, хүүхдийг 60-100 мянган төгрөгөөр урамшуулна. Цаашлаад олон улсын урлагийн тэмцээн болон телевизийн аварга шалгуулах тэмцээнээс медаль хүртсэн насны хүрсэн иргэдийг 150-300 мянган төгрөгөөр, хүүхдийг 120-200 мянган төгрөгөөр дэлхийн аваргад медаль
үлдсэн нас нь хүрсээр гэнд 450-900 мянган төгрөгийн мөнгөний шагналыг урамшуулах бөгөөд түнчлэн Ус аймагт тогтмол оршин суудаг иргэн эрдмийн бүтээлээр боловсролын докторийн зэрэг хамгаалсан тохиолдолд 2 сая төгрөг, шинжилх ухааны докторийн зэрэг хамгаалбал 10 сая төгрөг урамшуулна. Мөн улсын дээд амжилт тогтоосон болон мастерийн болцол хангасан бол дараах шагнал олгоно үүнд улсын рекорд 500 мянга, олон улсын хэмжээний мастер 200 мянга, спортын мастер 100 мянга, дид мастер 50 мянган төгрөг байх бол аймагт тогтмол оршин суудаг тамирчин багш дасгалжуулагчдаас олон улсын хэмжээний шүүгч цол хүртэл 200 мянга, улсын шүүгч цол хүртэл 100 мянга төгрөгөөр шагнана. Түүнчлэн үндэсний их баяр наадамд амжилт гаргасан бүх морь харваачдыг мөн шагнал урамшуулахаар тусгчээ. Тэгэхээр энэ хүү журам нь 2006 онд одоо батлагдсан ийм журмаар явж байгаа учраас бас мөнгөний ханш 11 жилийн өмнө ямар байсан, одоо ямар байсан гэдээ ингээд иргэдээс ч амжилт гаргаж байгаа хүмүүсээс ч мэргэжлийн хүмүүсээс бас саналуд ирсэн учраас энэ шагналын хэмжээг бол өөрчлөх юм зайлшгүй шаардлага байна. Тэгээд цаашдаа бол олон улс төв дэлхийн олимпиад амжилт гаргасан хүмүүсийг одоо тэр аймгийн аваргын шагналыг тодорхой хэмжээгээр өсгөж өгөхөөр тухайлбал одоо улсын аварга болох юм бол 5 дахин өсгөж олон улс аян тэмцээн уралдаануудад амжилт гаргаж медаль авах юм бол 10 дахин өсгөж твийн аваргад медаль хүртэх юм бол 30 дахин за олимпийн аваргад медаль хүртэж одоо алт мөнгө хүрэл медаль авсан бол тухайн аймгийн аваргын шагналыг 1000 дахин өсгөж өгье гэсэн ийм одоо шийдвэрийг бол гаргаж батлууллаа. Түүнээс гадна үндсэн одоо аймагтаа оршин суудаг аймгийнхаа уугуул иргэдэд шинжилх ухааны докторийн зэрэг хамгаалсан бол 10 сая төгрөг байхаар ингэж тогтоолаа. Өөр аймаг хотуудад амьдарч байгаа манай аймгийн уугуул иргэн бол өөрийн аймгийнхаа нэрээр цолуулсан бол дээрх шагналын одоо 30% олгож байна. За Ус аймагт амьдарч байгаа хүмүүс бол одоо аймгийн харьяат иргэн бол одоо тэр шагналаа бол бүрэн авчих. Ийм одоо залтуудыг бас нэмж оруулсан. 93 наадам гэдэг утгаараа бох морь сур гэсэн юм үг байсан. Тэгээд одоо энэ иргэнд олгож байгаа шагнал гэдэг утгаараа бол урдун морийг морь төрүүлсэн моринд нь биш одоо улсын одоо цол авсан тэр уяачт нь олгож байхаар улсын мэргэн, хошоо мэргэн, гоц мэргэн, дархан мэргэн гэсэн энэ цолууд нь олгож байхаар 1-5 сая төгрөг хүртэл олгож байхаар ингэж шийдвэрлсэн. Күүхтийн одоо үндэсний бахийн байралдаанд тулгуут авсан бол сая төгрөг, улсын шонхор гэсэн цол авсан бол 500 мянган төгрөг байхаар нэмж ингэж тогтоосон байгаа. За бусад одоо шагналууд бол Кевийн 60 дугаар тогтоолыг бол 2 дахин нэмж өсгөж үржүүлж өгөхөөр ингэж одоо шийдсэн. А хэрэгцээ шаардлага энэ шагналын цаад утга учир нь бага байна уу гэвэл бага байгаа. Тэгэхээр одоо бид төсөв мөнгөндөө багтаж хөрөнгийнхаа их хөшөрт баригдаж ингэж явахаас өөр аргагүй болж байна. 2006 онд аймгийн иргэдийн төлөөлөгч давхарлын 60 дугаар тогтоолоор аймаг улс төв дэлхийн хэмжээний тэмцээн уралдаанд амжилт гаргасан иргэдэд мөнгө урамшуулал олгох журам батлагдсан байдаг. Тэгвэл уг журмыг энхүү шинжилэн өмнөх журмыг хүчин болгоч. Харин төсвийн хүндрэлтэй холбоотой мөнгөндөө төдийлөн нэмэгдүүлээгүй гэдгийг хэлж байгаа юм. Ингэснээр урлаг спорт ажил мэрэгчлэрээ болон эрдэм оюунаараа Ус аймгийнхаа нэрийг цөөрэтүүлсэн иргэдийнхээ хөдөлмөр зүтгэлийг үнэлж буй бөгөөд энэ нь зөвхөн Ус аймаг тогтмол сүрээ амьдардаг иргэдэд хамаарх юм. Дараагийн мэдээ. Гэр бүл хүүхдэд залуучууд хөгжлийн газраас удахгүй сар шинийн баяр болох гэж байгаа холбоотойгоор үндэсний үйлдвэрлэлээ дэмжих архивгүй цагаан сар тэмдэглэхийг олон нийтэд уриалж байна. Үүгээрээ аймаг орнотгийнхаа хөгжилд тодорхой хувь нэмэр оруулан гэж үзэж байна. Жил бүр уламжлалхан тэмдэглэдэг сар шинийн баяр хаяа өндөрлөө. Энэхүү баярыг айл өрх бүр илүү дэлгүүр тэмдэглэн өнгөрүүлдэг. Харин хоол хүнс бэлгэсэлтний дийлэнх хувийг импортын бараа эзэлж байна. Энэ нь гадагш их хэмжээний мөнгөний эргэлтээ алдах эрсдлийг дагуулдаг бөгөөд улмаар улс орны эдийн засгийн цөргөөр нөлөөлж буй хэрэг юм. Дунджаар 25-30 тэрбум төгрөг цагаан сарын бэлэг худалдан авах хэлбрээр гадагшаа буюу урд хөрш рүү гарч байна гэсэн судалгаа бий. Харин энэ жил үндэсний үйлдвэрлэлийн бараа бүтээх үнэ төлөхөө хэрэглэхийг илүүтэй үзэж байна. Энэ хүрээнд гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газраас үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж архивгүй цагаан сар тэмдэглэхийг олон нийтэд уриалж байна. Манай байгууллагаас үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж архивгүй цагаан сар хийгсэн уриал гаргаад ажиллаж байна. Улсчуудаа уриалж байгаамаа. Бүгд найрамд хятад улсад үйлдвэрлсэн кятын барааг нэг нэгэндээ бэлгэлэхгүйгээр бас үндэсний өв соёлыг хадгалсан ёс заншдыг бас нэг нэгэндээ түгээгээсэй гэсэн үднээс одоо бас улс орны эдийн засаг бас хямралтай байгаа энэ үед
үндэснийхөө үйлдвэрлэлийг бас дэмжицгээ гэсэн үрээл доор манай байгууллага дэвшүүлж байгаа маа. Зам мөн адилхан бас архи бэлгэлдэг настай өгд настууд баг архи цуглуурдаг энэ архийг одоо бүгдээрээ болио. Үндэснийхөө үйлдвэрлэлийг дэмжиж гэсэн үрээлэлээр бид нар манай байгууллага энэ үрээ гаргаж байгаа маа. Энэ хүрээнд ял болох бүгд наримдах хэцэд ард тусад үйлдвэрсэн бараа бүтээгдэхүүнээс татгалзаж дотоодд үйлдвэрсэн бараа бүтээгдэхүүнээс сонголтоо хийхийг уриалж байна. Цаашид аймаг орон нутгаас үйлдвэрлэл эрхлэгчдийн нэгтгэх нь үндэсний үйлдвэрлэлийн бараа бүтээгдэхүүний чанар өнгөзөмж сонголтонд анхаарал хандуулна, хэрэглэгчид худалдан авахд хэлбэр төслийг бүрдүүлэх нь чухал юм. Учир нь үндэсний үйлдвэрлэлийн бараа бүтээгдэхүүний үнэ хит өндөр сонголтгүй байгаа нь иргэд хэмт үнэтэй импортын бараа сонгоход хөрөгдөний нэг шалтгаан болж байгаа хэрэг юм. Иймээс Монгол улс баялаг бүтээгчдэд дэмжих, тэдний бүтээгдэхүүний зах зээлд нийлүүлэх нөхцөл боломжоор хангах үндэсний үйлдвэрлэлээ дэмжих цаг болсныг энэхүү жишээ тодгааруулж байгаа юм а. Аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурлын тэргүүлэгчдийн 2 дугаар хуралдаа нь өчигдөр буюу 1-р сарын 31-ний өдөр боллоо. Тус хуралдаанаар 6 асуудлыг хэлсэн шийдвэрлэж холбогдох тогтоолуудыг баталсан байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид өчигдөр буюу 1-р сарын 31-ний өдөр 6 асуудлыг хэлсэн хуралдлаа. Тус хуралдаанаар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2017 оны үйл ажиллагааны төлөвлөгөө, 5 дисийн нийлч орон нутгийн нэмжид аж ахуйд тооцоолт үйлдвэрлэлийн газрын удирдлах зөвлөлд өөрчлөлт оруулах, их хүүхдийн эрүүл мэндийн асуудал, шагнал дурамшуулын журамд өөрчлөлт оруулах тухай, Монгол хэл бичгийн хөтөлбөр батлах, шагнал тодорхойлох зэрэг асуудлыг хэлсэн холбогдох тогтоолоо гаргасан байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2017 оны хоёр дахь удаагийн тэргүүлэгчдийн хурал болсон. За энэ тэргүүлэгчдийн хуралдаанаар бол 6 асуудлыг нийтдээ хэлэлцлээ. За энэ 6 асуудалд бол 1-р аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2017 оны үйл ажиллагааны төлөвлөгөөг хэлэлцэж батллаа. Төлөвлөгөө бол 6 бүлгээс бүрдсэн нийтдээ 80 гаруй ийм үйл ажиллагааг тусгасан ийм төлөвлөгөө боллоо. За 2-р асуудал бол 5 тэсийн элч гээд одоо тэс сумд үйл ажиллагаа явуулдаг ийм уран нутгийн өмчт аж ахуйн тооцоолт үйлдвэрийн газар байдаг. За энэ 5 тэсийн элч гээд энэ газрын удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнд одоо өөрчлөлт оруулж батлсан байгаа. За энэ бол тэс сумын одоо үйл ажиллагаа явуулдаг урдны удирдах зөвлөлийн гишүүдийн одоо ажил байдал одоо өөрчлөгдсөнтэй холбоотой удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнд бол өөрчлөлт орсон. Ийм тогтоол гарлаа. За 3-р асуудал бол одоо сүүлийн үед амгийн их яригдаад байгаа их хөвгтийн одоо эрүүл мэндийн асуудал энэ талаар бол эрүүл мэндийн газрын мэдээллийг хэлэлцсэн тэргүүлэгчдийн хурлаар. За энэ бол эрүүл мэндийн яамнаас аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд одоо алуун тоод бас ирсэн байгаа. Энэ бол аймагтаа одоо 2016 оны том мэдээлэл дээр замын 17 он гараад одоо хийж хэрэгжүүлж байгаа үйл ажиллагааны талаар тэргүүлэгчдийн хурлаар хэлэлцүүлж одоо шийдвэрээ хэрэглэнө гэсэн юм. Олон тоот ирсний дагуу бид бүхний нэг одоо хэлэлцсэн. За энэ дээр бол тэргүүлэгчд бас маш олон талаас нь бол ярилцаж энэ их хөвгт эрүүл мэндийн асуудлыг хэлэлцсэн байгаа. За энэ дээр бол нодин жил буюу 2016 онд нийтдээ 0-5 насны хүүхдийн эндэгдэл бол 55 гарсан. За энэ нь бол манай аймаг бол бас нэг яг энэ хүүхдийн эндэгдлээрээ бол улсын хэмжээнд нэг бас нэлээд дээвэр юм байр эзэлж явдсан байна. За энэ бол мэдээж манай аймгийн хүн амын дундх нэлээд тулгымцсан асуудал болсон юм асуудал байгаа. Тэгээ энэ дээр бол энэ эрүүл мэндийн газраас мөн нэгдсэн имлэгээс за мөн нийгмийн бодлогын хилцээний зүгээс яаж анхаарч байна вэ гэдэг асуудлыг бол дэлгэрэнгүй ярилцсан. Маш олон талаас нь ярилцсан энэ үг. Баярны эцэгчүүдийн одоо өөрсдийн одоо эрүүл мэндийн боловсрал, за мөн өөрсдийн одоо өөрөг хариуцлага, за мөн одоо эрүүл мэндийн ангшаатын тусламж үйлчлэгийг үзүүлж байгаа эмчнэрийн одоо мэдлэг чадварын асуудлууд, за тэгээд одоо боловсралын асуудал, за мөн одоо шинээр төгсч ирж байгаа эрүүл мэндийн одоо анагаахын чиглэлийн оюутнуудын мэдлэг чадварын асуудлууд талаас нь бас ярьсан. За мөн одоо сум дундын имлэг гэж байгаа сум дундын имлэгүүдэд одоо тэр нарийн мэрэгжлийн
эмч нэрийг доктор сурчлалтаа ажилуулах талаас нь ярьсан. За миний эрүүл эхээс эрүүл хүүхэд одоо төрүүлж боожуулах талаар ер нь энэ эхчүүдийн эрүүл мэндийг сайжруулах, эхчүүдийн сүр өвчлөл, зам мөн хүүхдүүдийн сүр өвчлөлийг нэмэгдүүлэх талаар, зам мөн ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдийн эрүүл мэндийн боловсрал, эрүүл мэндийн хичээл одоо орж байгаа байдал тийм ээ. За мөн бусад эрүүл мэндийн тулгымцаа асуудлууд талаас нь маш их ярилцсан. Энэ их хөвгт эрүүл мэндийн асуудлаар. За тэгээ эндээс одоо энэ тэргүүлэгчтэй хурлаас гарсан зөвлөмжийг бол одоо хол хөвгдөх эрүүл мэндийн яам, за мөн бусад улсын хурлын гишүүд, за энэ төрийн дээд байгууллагуудад бол хөргөөлөхээр юм шийдвэр гараад асуудлыг бол хэлэлцэн. За дөрөвдүгээр асуудал нь бол шагналын журам гэж байгаа. Аймгийн одоо шагналууд байгаа. Одоо аймгийн болон улсын одоо төв дэлхийн чанартаа тэмцээнд оролцоод амжилт гаргасан одоо тамирчид. За мөн улсын олимпиад, улсын чанартаа тэмцээнд оролцсон одоо багш нарыг шагнах юм шагналын журам бол шинжлэхэд батлагдсан. За энэ журам бол 2006 онд дутлагдсан юм журам байсан. Энэ журмыг бол одоо цаг хугацааны хувьд гарцаагүй одоо шинжилж одоо батлах шаардлагатай учраас энэг батллаа. За энэ дээр бол гол одоо яригдсан юм гээл ер нь одоо биеийн хүчний чиглэлийн одоо биеийн тамирын чиглэлийн одоо шагнал урамшууллын хэмжээг бас цаг үетэйгээ уялдуулад нэмэгдүүлэхээс гадна хүний одоо оюуны хөдөлмөр тий оюуны одоо тэр одоо төвшинг үнэлэх талаас нь бас нэлээд оруулсан. Тухайлбал одоо доктор шинжлэх ухааны докторууд одоо яг Усан аймагт амьдарч байгаа хүмүүсээс эрдэм зэрэг хамгаалсан тохиолдолд шагнал журамшуулах талаар энэ нарийн заалтуудтай юм журам бас батлагдж гарлаа. За дараа нь энэ боловсролын тав дахь асуудал бол боловсролын салбарт энэ жил нэлээд хөтөлбөрүүд батлагдахаар байгаа. Тэгээ анхны хөтөлбөр бол өчигдөр батлагдлаа. За 6 дахь асуудал бол шагналын асуудал байгаа. За мөн төрийн одон медалаар шагнах хүмүүсийн шагнуулах хүмүүсийн материал ирсэн. За энэ дээр бол нэг нэлээд олон материал бол орж ирж хэлэлцэгдлээ. За эндээс тухайлбал Монгол улсын гавьяат багшд одоо нэг хүний материал, за мөн Монгол улсын гавьяат эмчт нэг хүний материал, за хөтөлбөрийн гавьяаны улаан төвийн удамд 4 хүн гэх мэт 100 гаруй хүн орж ирснээс одоо хэлэлцэгдээд 44 хуулаар бол нэг 60 гаруй хүнийг бол бид нэр ерөнхийлөгчд ерөнхийлөгчийн одоо таман газарт уламжилсан ийм хурл боллоо. 44